Тэгээ нар шаргалаа. Тэр артаа Verity. Нар шаргач. Хүй хүй хүй. Хүй. Оо, flash. Оо, what the fuck? Трус нэг дуурайд байна. Hello? Someone there? Hello? Оо. Хүй guys. Нара. Hello, I'm Verity, your personal helper friend. Ask Oh. me anything. Oh. I know Оо, everything. нам Verity гэдэг би чинь туслах, тэгээд надаас хүссэн юм асуу, би бүгдийг мэддэг гэнэ. Ооны барьж авч болд юм шүү дээ. Во. За. За, чамаас юм асууя л та. Hi, Verity. Hi. I am here with you. Оо, би чамтай хамт байна нэ. Verity, what can you do? Чи юу чадах вэ? I can talk, remember this world, notice places, answer questions, follow you, play music once, and warn you when something feels wrong. Аа, би ярьж чадна. Тэгээ энэ world-ыг цээжилж чадна. Тэгээд зарим газруудыг анзаарна, асуулт асууна, тэгээ чамаа дагаж чадна. Дуу ганц удаа тавьж чадна. Тэг ямар нэгэн буруу санагдвал чамд хэлнэ гинэ. Okay. Аа, тэгвэл би шууд diamond үг гэлчлээ. Diamonds are best treated as a tool upgrade path, not a trophy. Аа. За. Үгүй юм шиг шүү дээ. Нараа хөдлөөд шүү дээ. Oh, what the fuck. За. За, хэдүүлээ манай skin маань босч ирсэн байна. Өнөөдөр хэдүүлээ Verity mod тоглох гэж үзэх гэж байна. Та дийлснээр. За, тэгээ World маань айгу сонин харагдаад байна. За. Хэдүүл ямар ч тач mod аваад эхлэе. Энэ цагаан mod жоохон байшин барих жоохон сони юм билээ. За, 5 mod. За, хэдүүлээ энүүгээр эхлээд crafting table хийгээд, stick хийгээд ойрхон village байвал олуулчмаар хаа. Verity, ойрхон village байна уу? I do not detect a village bed within my search range from here. Ойрхон байхгүй юм шиг байна. Англиар монголоор бичүүлт юм шүү дээ. Нөрөө болохоор амар харанхуй болж магадгүй юм шиг байна. Flashlight үжих бодоход. Тэгэхээр ямар ч тач ядаж stone үнэтэй болъё да, тэг guys. Энэ арайч тий. За маа амар оо. Энэ юу, iron юм уу? Whoa. Ар copper гэж, what the fuck. За, Verity-г асуулт, одоо village Stay байна уу гэдэг. close enough that I can hear you. Тий, village байна уу одоо? I noticed something different nearby, but I am still sorting it into memory. Verity, is there any village nearby? Ask me again near the place you mean. I noticed something different nearby, but I am still sorting it into memory. Надаа village дээр олж чадахгүй юм байна уу? Хүү, энэ бүр амар агуу шүү дээ. За, хэдүүлээ хэдэн нүүрс. Тэгтээ flashlight тавьж хэрэг баа юм одоо яг. За, 16 нүүрс. Энд ч нэг iron ас хэдүүл iron очоод авъя да, guys. За, бичлэг илүү явахаас өмнө, guys, энэ бичлэгэн дээр like дараарай. Тэгээд хэдүүлээ бас 4000 like хүрвэл part энийхээ part 2-ыг хийцгээе. За, тэгээ бас subscribe тавьчаад дарахаа бүү мартаарай, guys. Хэдүүлээ 100 к та маш ойрхон байгаа. Тэгээ subscribe тавьчаад даръя. Энэ бичлэгнээс хойшоо хэдэн subscribe орж ирнэ. Тэрнээс шалтгаалж хэр урт бичлэг олж шийдэгдэх байгаа шүү, guys. За, бичлэг оръё. За, iron. За, ингээ өдөд iron ёо. Өдөд iron олчихно гэдэг чинь айгүй зөв зөв шинж тэмдэг байгаа. За. А, furnace их хэмжээний stone мэдээч хэрэгтэй бид нарт. Би хаашаа үлсдэггүй юм хаашаа. Энэ хараа. Тэр доор надад ерөөс hunger bar байхгүй шүү дээ. За. Хэдүүлээ байшингаа жоох амтан амтантай нэг юм гоё тэгшхэн бүсэд барьчмаар ах юм. Verity, чи юу гэж бодож байна? Мань хөр угаасаа жоохон толгоонд жоохон сумтай юм шиг байна уу? Юу ч яриад байгаа гэдэг хүн юм асуудаг ч. За, хэдүүлээ гоё байшин барих газар олох хүртэл явъя да. Тэр оронд хоол ямар ч хэрэггүй болчихор ч яг үнд амтаа алах юм нэг хэрэг байгаа юм. What the fuck? Оо, зөө, энэ хараа. Ингээл ичин шууд аминд дэвшилчихдээ юм шүү дээ. Энэ хуучны Minecraft юм шиг мэдрэгдээд байх юм. Дээрүүд юм биш шүү дээ. Үү, энэ бас л дажгүй юм шүү. Хараа, тэр харуц маруц гараа, guys. Оо, тэр цаа нөгөө яг барих гээд газар олчлоо шүү дээ. Хэдүүлээ модоор хориогоо авчи. Нар жаргаад наа юм. Хон байна уу? Дахиад хэрэггүй. Хон, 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 please. Гайгүй л шүү. А, энэ ажил. Морь байна. Хон, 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 хон. Яг энэ ч л байшин барь. Энд ч аим гоё юм байна. Далаатайгаа ойрхон. Байшин барихаар хангалттай мод аваагүй юм шүү дээ хэдүүлээ. Өнөөдөр та газар доош орё доо. Өнөөсдөө хэдүүлээ энэ газар доор л нуугдъя та. Flashlight авчи. Ажилдгүй юм да. За за за, flashlight ажилдгүй юм чи хэдүүлээ энгийн torch н дээр л төгтөе доо. Өнөөдөрт хэдүүлээ байшин барих материалаа энийг гэж ёо. What the fuck? Guys, нэг араа. The dark makes Something is patterns coming in 3 easier days. to see. Юу вэ? 3 хоногийн дараа нэг юм ирнэ гинэ. Юу ирэх юм 3 хоногийн дараа? Манай хөр царай өөрчлөгч хараа. Guys, something is coming in 3 days гинэ. 3 хоногийн дараа нэг юм ирнэ гэж байна. Яг юу ирэх, юу яриад байгаа юм бол? Юу копро. За копрор ч явах те guys. Үгүй. Дагаад хүрээд ирсэн биш үү? Би ч тийчээ тавьсан үстэй. Verity, what are you doing here? The world tells on you through habits. Йоо, би чамайг энэ чил тавьсан гэдэг юм. За за. За бүр юу ч олсонгүй guys. Тийш бүр аймаггүй унхлаа. Зом юм би байна уу? Гайгүй юм шүү. За энэ за. Тэгээд баашингийнхаа суурийг тавьчлаа. Чаа хараад хараа эвгүй юм байна. Би chest нэг орхичих заяа чамайг. Chest нэгж болдгоо юм шүү дээ нэг. Тэгвэл хайчи. Хайж бас болдгоо юм шүү дээ. Йоо за за. Тавьчихаас та. Pickaxe ихчээсэн шүү дээ. За. Хаалганы чи ингэ байж ивэл яаж вэ? Үгүй. Хөдлөөд штэ нэг юм чинь. Тэш шэсэр авраг гарчлаа штэ. Хаач юу? Оо миний интернет ороод ирлээ штэ. I Йоо. saw movement where there should not be movement. Би хөдлөх юм хөдлөх ёсгүй газар хөдлөхөө харсан гинэ. Аа юу байгаа юм бэ? Хаач яваа? Йоо. За за за. Скелет нэр зомби юм бэ гэж ярьж байгаа юм билүү те. За одоо хэдүүлээ. Үндснүүдийг аваад хаалга хийх гэхээр нэг мод чинь те. Энд чи скелетэн байна. Энэ дээр мод байлуу. What the fuck? Үу. Йоо. Нана байж тэгээд. Oh shit. Oh no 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 no, fuck нэг HP. Энэ амар юм те. Манай Verity орж ирэх гэдэг бас те. Ороод ромбо. Чи юу гээ байгаа даа нааш. Нааш орё. Чи чи гадаа чинь дүүр мангасууд байна. Хоёулаа л одоо хамт байна шүү дээ. Verity. Юко. Оо. Ман бро зүгээр болчих. Зүгээр энэ тулч өглөө болоод. Аа яа, өсөрчсэн чи. Оо. Аа за. За шүүглөө болчлоо. Одоо ондоо төрдөө ингээл башин гаргалаа та адил. If you build something new, I will notice. Чи шинэ юм бариул би анзаарна нэ. Үу үу үу. Давраадах юм. This place does not feel the same anymore. Энэ газар өмнөхшгөө мэдрэгдэхэ болчихож гинэ. Үгүй чи яагаад ороод ирж байгаа юм бэ? Ши тэр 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 л байж л та. Али тэр тэр байж зүгээр маялаад дөнгөрөө яваад ах юм. Нөгөө наана байж. За хонь. Хонь мал мал байна уу? Энд 3 өдрийн дараа нэг юм ирнэ гэж хэлсэн ш надад нэрээ санаж байна guys. 3 өдөр нь оо тэргээрээ. Оо jackpot ой. Өндөг ш. За эндээс юу төрүүлч та скад орно шүү заяа. Төрүүлгөөс ч дараа шүү. За дар дар guys. Subscribe дараа шүү. Энэ өндөр алгаа. За энэ чи дахиад нэг байна. Эндээс төрүүлчих дараа шүү заяа. Төрүүлэхгүй бол бас дараа шүү. За. За ор хий хэдүүлээ. Тэр эндэрмэн яага ногоон нүдтэй юм бэ? Тэр харж гин үү? Ингээ арч дуурлахгүй сте. Йой. Амар нүднийхээ булангаар харж байгаа юм шаардлагаас те. Тэр чи наана байж би орё гэдэг. Хаалаг ий та. Nice verity. Verity is my house nice. I know the safest anchor as play 5. Манай байрны координатыг хэлчихдэг нас бай. Okay. Verity give me coordinate of villager. Village-ийн бай газар The хэлгээ. nearest village bed I can detect is about 3 blocks right here. Village bed биш энэ чинь манай гэр штэ. Манай байшин штэ. Verity give me 64 diamonds. If you are cave mining, light one side only. За за. Энэ ч өгөхгүй байна. За тэгвэл Verity give me building blocks please. You already have a useful anchor. Player house app. Юу гэдэг юм бэ? Яа сонд ураад юм бэ, bro? What the fuck? Чи жоохон сони юм шүү. Гайгүй юм байна л та. За чи байж заяа. За байж. Чи яаж гараад ирв? What the fuck? Яаж орж ирэх жарил та. Харахгүй байгаад гараад ирд юм бах та. Дотор байгаа юм уу ер нь яг үнэндээ? Йоо за юу Verity. What? Тарин өрсөлгчлээ дахиад Verity you are dumb гэлчүү чи тэнэг гэд. Hey one Sturmk. I am here. Би энд байна. Надад асуудал өгүүлдэг би чам танд бодолцоод өгөх гинэ. Hey Verity why are you mad? Чи яага ууртай байгаа юм? I can answer part of that. Чи ууртай хэвэр байна уу? Хэвэр байгаа юм байна. Би чи усан дотор игээд орхичүүл чи яах вэ? Яа энэ бол яасан ч байсан надаас олдохгүй л гэж шийдсэн юм байна л та. За за тэр ах хоол шүү дээ. Өө а байгаа юм шүү дээ. За за тэр энэ миний ах хоол шүү дээ. За хэдүүлээ модны үр олоод гэрх ойроо жоох хэдэн мод тариул яаж юм. Тэгэхгүй бол бас манай байшин жоохон ойроо жоохон цөлжилт явах гээд шүү те. Модны үр өгөөч мод минь. А буцаа инээсэн юм шүү дээ. За энэ ч нэгийг ч нэгийг тарч. Шаа би алах гэж оролдвол яах вэ? Одоо жишээ нь за би энийг чүл яах вэ? Мөхөн дотор таглаад чүлч араас ирч чадахгүй зү. What the fuck? Яаж гараад ирж байгаа юм чи? Би чам нэг газар үлдээч мээр. Furnace дотор хийгээ үлдээч яах вэ? Болдгоо байна. За 3 оны дараа нэг юм ирнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ гэрэт хариулаад хамгаалалт хийх хэрэгтэй юм санагдлаа надад. Хоёр модоор хамгаалуулад хэдүүлээ тойруулаад хам хийвэл яаж юм? Яг хав дээр мэр юу байгаа нь харагддаг. Гэтэ давж орч чадхааргүй. Тийм байшин хийвэл хамгаалалт хийвэл зүгээр юм шүү guys. Ингээд хараа. Одоо ийшээ ч ингээ манай байшин ингээ дээвэрлөө хүмүүс гарч чадах гээд байгаа шүү дээ. Энийг бодлуулад ингээд ийшээ гарч чадхааргүй болгоод энэ хан руу бас гарч модоор гарч ирч чадах гээд шүү дээ. Гэж чадхааргүй болгоод тэг өнөөдөртөө энэ ханаа ингэсгээл хайчи заа хэдүүлээ. Ингээд ингээд хоёр торч тавьчих. Тэг энийг ингээ бариад одоо ямар нэг юм орж ирвэл энүүгээр бас орж ирэх жоох хэцүү шүү дээ. Verity-ийн 3 хоногийн дараа what the fuck 3 хоногийн дараа ирнэ гэдэг байгаа юмд бэлтээ да хэдүүлээ. За одоо арай гайгүй баха. За чи зүгээр байж унтъя. Чи над хайчваа. Үгүй байхгүй болчлоо манай Verity. Унтаас ирэх байх баха. Verity байна уу? Хайчуу Verity. Hi. I am here with you. Where байна гинэ? Where are you? Close enough to hear you, if I am present. Өглөө болохоор царай чи зүгээр болдог үстэй. А зүгээр болцсон юм шүү дээ. Йоо би ч бас алга болчлоо гэж бодлоо шүү дээ. За өнөөдөр хэдүүлээ энэ хамныхаа одоо 2 хоногийн дараа нэг юм ирэх гээд байгаа шүү дээ. Where Verity. What is coming in 3 days? What the fuck? Ирэхээ өмнө дуу тоглоно. Тэгээ хөдлөхөө болно. Тэгээ ясан дуурна. Тэгээ дайрна гэж. What the fuck? Юу яриад байгаа юм бэ тийм? Дуу нь өөрчлөнгүүт хай зогсоод ямар юм хай гэж байна. What the fuck? За. Verity, чи нааг ис сухч шороо ухч горн дуу цоглоод өгөөч. Can you play a song? I will play it. Stay. Verity, I don't hear anything. Би дуу сонсохгүй байна. I am still helping you. Юу яриад Trust байгаа юм бэ? changes Тэнийг slowly. маш. Юу яриад байгаа юм бэ? Энэ нэг сон сон юм яриа суугаад юм а. Чи энэ зүг гэртээ ч идэх үү? Сон нэг тэнэг үхчих юм яриа суугаад. Иргэд орны чи аюулгүй болох гээд байна. Энэ аваар авирч гарч ирэх боломжтой байгаа бүх газруудыг тэгшлээд манайх руу хинч орж чадхааргүй болох хэрэгтэй байна. Энэ орол айгүй амархан орж ирэхээр шүү дээ. Одоо жишээ нараа энэ миний бүрэн үсрээл ингээл манай ашир ороод ирэх юм шүү дээ. Чи зарим газрууд руу бусдаас илүү буцаж очдөг гинөө. Яг юу яриад байгаа юм бэ, bro? Одоо юм сон соны эвгүй үг юм ярмааргүй байна. За, харах хэдүүлээ эдээ ажиглалтын бус хийх хэрэгтэй. Ажиглалтын бус хийхэд бол бидэрт ис хэрэгтэй. За, ажиглалтын бус энэ 6 шилэр чи юу гэдэг вэ? Glass pane гэдэг лөө. Glass pane чи яаж гэдэг лээ? А, 6 шилэр 16 гэдэг юм байна. Энчэл за инвентори дотор байж эсвэл а царайч бас яач ба. За, хэдүүлээ. Эдээ ажилтны бус хийхгүй бол иймэрхүү ямар ч цонхгүй арай удлаа байна. Чи яа муух гараад эхэлвэ над руу. Чи нэг заяа. Тэгээд энэ ч нэ ингээд өчнгутаа энэ ч нэ ингээд энэ ч бос зогсож ингэж харж болдог юм нэгээд энэ ч нэ ингээд энэ арай удлаа юм шиг байна. Энэ ч ингээд шат тавиад энэ жоохон энэ шатаар гарахаар ийш энэ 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 ав жоохон эвгүй юм байна. Бөглөхгүй бол энийг ингээд ингээд харж болно. Ийшээ ингээд харж болно. Ийшээ ингээд харж болно. Одоо ямар бүс үлдсэн? Тэр хоошоо ингээд харж болно. Ийшээ ингэж харж болно. Ийшээ ингэж харж болно. За, тэгэл ерөнхийдөө болчихж байгаа юм шүү дээ, guys. Хэдүүлээ дээвэр дээр юм байгаагүй яаж харах вэ? Дээвэр дээр нэг юм ийм ич. Тэгээ гэрэлтүүлэг маш сайн хэрэгтэй бид нарт. Гэрэлтүүлэг хийхэд бол бидэрт stick хэрэгтэй. Ингэж гэрэлтүүлээд, ингэж гэрэлтүүлээд, ингэж гэрэлтүүлээд ингээд биш ингэ бүү гараад ирэх биш үү? Дээвэр лөө. Энд ч torch хэрэгтэй юу? Хэрэгтэй л дээ, тэ. Энэ шатан дээр бас энэ агуу гэж нэг амар эвгүй юм байгаад байгаа юм байна, тэ. Энэ дотор ингэж тавиад биш ингэж тавиад тэр чи би барих torch болчих юм байна. Нагууны энэ хэсэг төр бөглөчд ямар сэвтэн бэ? Тэгээ агуун дээр мэдээж шийдвүлээ дөрөн жорсны дагуу юу хийх хэрэгтэй? Trapdoor. Yes. Анкер шатхуулчих юм байна. За, энэ бүр амар болчих юм шүү дээ манай base аа. За, орой болсон. Орой болж байна. За, чамаа Do тавь. not ignore the music if it starts. Юу яриад байгаа юм бэ? Дуу дуурал бити тоохгүй байгаараа гэж авч байна. Гайгүй юу? Дроны. Яа хөдлөөд байгаа юм чи? Инээлт тэрвэрэдэг нацаа үе. Өнөөдөр хэдүүлээ байшингаа тариулаад баахан нүхнүүд ухнаа. Мангас орж ирвэл унчаа гарч чадахгүй байл сайн байна. Мангас ч юм уу юу чи яг юу ирэх гээд байгаас ойлгохгүй. За, энэ нөхдүүд ухахад хэдүүлэн нь 2 шүр захад 3 шүр захад болох байхаа. За, энэ артлаасаа л эхлэе. Уурт мурт юм төрөхгүй байхаа. Ард бүх бол бүр амар болчих юм шүү, guys. Ийшээ бол юу ч байсан унахаараа бас яг үнэндээ. Манай байшин арын хэсэгт арай л хамгаалалт муутай маа. Блок чи яага нэгэд байгаа юм бэ? Маргааш 3 дахь хоног нь үстэй яг үнэндээ. Над шиг хэмжээтэй ямар нэг юм байх юм бол ямар ч хэмжээтэй байсан ерөнхийн нуна. За, энэ болж гэнэ үү? За, манай бэлтгэл ажил бол маш амжилттай явж байна. За, би чиний дахиад нэг нүх ухчихлаа. Одоо ийшээ ер нь гарч ирэх боломжгүй байхаа гэж бодож байна. Одоо ер нь айлч тийшээ явсан. Ер нь маа нөхнүүд бол гарч ирэхэд амар хэцүү болж ах шиг байна одоо. Одоо энэ талтаа нөхтэй уур таалган дайрна. Уур таалгах жаах ингээ ороод ирлээ гэж бодъё заяа. Тэгвэл ороод ирэнгүүт аа зөв одоо чи энэ штэ. Ороод ирэнгүүт нь ийшээ энийг жоохон гоо ухах хэрэгтэй байхаа тэгвэл. А чи жоохон дургу царайлталч те. Хэдүүл armor ч юм шүү дээ үнэндээ. За тэгэнгүүтээ энэ ч хэдүүлээ. Энэ ч хэдүүлээ ингээд. Тэгээ энэ дэр нь алхаж болд юм шүү дээ. Гэл унна сте. Зүүтэй, зүүтэй болж шүү. За тэгээ хэдүүлээ ханаа. Энийг а чи teleport хийгээд байд юм шүү те. Тухай шиг энэ эсгүүд рүү орж ингээ гацгаар нөхөхөөгүй эсгүүдтэй ороо гацгаар болгочих заяа. Ингээ дараа. Манай гэхдээ манай хан руу бол яагаад ч орж иж болохгүй шүү дээ. За ерөнхий орой болох шанд чинь да. Нөхөө даваа гүү гараад ирвэл яах вэ? Энэ нөхийг тэгж бодоод хэдүүлээ. Хаалт. Хаалт их хэрэгтэй. Тэгээ энэ хэсэг дээрээ хэдүүлээ. За би бол яасан ч бас амьд үлднэ. Энэ удаа би өөхөж чадахгүй guys. За ингээд манай хамгаалтууд маань ер нь амар болж ин да. Одоо тэгэхээр энэ цонхоор хэдүүл нэг тарах хэрэгтэй шүү дээ. Гэрлүүгээ энэ ч орох. Арай өөр төрлийн. Тэгэхээр нэг хаалга чи юу ч болох юм бэлээ те үний амьдрал. Яаж гүйж орж ир таарах юм бэлээ. Энэ хаалга онгоохгүй бол хэцүү шүү дээ. За тэгээд энэ чинь ингэж орж ирээд гүйж орж ирээд энийг ингээд нэг хаагаад. За манай байшин нэг харцгаая. За энэ чинь мэдээч авраг том. Авраг том энэ жоох авраг том биш юм байна. Энэ чинь мэдээч юм ерөнхий амар том нөхтэй. Verity. This place feels a little different now. Жоох өөр биш өдрөө чинь гэж тэгэлгүй байд. Би ба хамгаалт хийсэн юм чи. Verity, I built security. Би хамгаалт The барьсан. world tell Verity, this is my base. build from function outward, entrance, movement, Нөгөө зугтах зам нэ гэж энэ хоёр энэ чи чи хоёр энэ чи хоёр. Зүг юм яриад нэ. Ийшээ унчвал ингээд яаж чадахгүй тэгээд би яах хэрэгтэй л тэ те. Өглөөч надад зугтах бүр бүр худруул ийшээгээ ороод бүр худруул зугтах нэг юу хэрэгтэй л тэ те. Түнэл. Түнэл ч маань ийшээ байгаа шүү дээ. Манай зугтах түнэл маань. Энэ энэ дэтг явах чи энэ айгу. Одоо айгу хэцүү байна. Яа энэтэй нийлж болохгүй шүү. Бүр балруул би энэ доошоо энэ доош нуугдана. Эсвэл тийшээ орж нуугдана. Ийм хоёр сонголт байна. Verity. Юу вэ? Чи дуу дуурал битгий. Тоохгүй байгаарай гэстэй. Дуу дуурал битгий тоохгүй байгаарай гэсэн шүү дээ, guys. Чи юу яриад байгаа бэ? Би унтчаа. Дүүрэлч юм уу? Йой. Бүхэн зүгээр үстэй. Verity, is everything okay? I am still helping you. Trust takes time to feel steady again. Өнөөдөр нэг 3 дахь өдөр шүү дээ, guys. Энэ хамгаалалт бэлэн ийш биш юм унчааг үстэй. А чи тэгэж та байж. Оо энэ яаж гараад ирв? За энэ бүр амар хамгаалтын алдаа биш үү, guys. Энэ бүр амар асуудал боллоо шүү. Энэ миний гарч ирч чадчихвал нөгөө ч ихс гарч ирч чадна гэсэн үг шүү дээ. Энийг бүр гараад ирлээ тийм зомби яг. За хэрвээ манай зүгээр том ханыг авч гарч ирч чадвал нөхрөө унана. Тэгээд ерөнхий юу шүү. За өнөөдөр чинь 3 дахь өдөр шүү дээ. Өнөөдөр юу ирэх юм бэ? Бороо. You return to some places more than others. Нөгөө л юмнуудаа илээдэх юм. Чи нэг газар руу арай бусдаас илүү буцдаг муцдаг гэд. За Verity. Is it coming yet? I do not want to repeat myself. Би өөрөө тэгэж тавтмааргүй байна. Энэ ав юу өөрчлөснийг анзаарах л гэж. За орой олчин да. Гадаа нэг гарч харчаад ирье. Чи яах вэ? Хөөхөн ч юм уу тараадсан чинь. Данаар жаргаж энэ да. Хүн унтсан биш миний. За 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 за. За өнөөдөр тэгээд юу болох юм бол да. Өнөөдөр чинь нэг дууслаа шүү дээ. Something's coming in 3 days гэсэн. Өнөөдөр ч 3 өдөр шүү дээ. Тэгээ нар шаргалаа. Тэр артаа барь тий. Нар шаргач. Хүй хүй хүй. Хүй. Дуу дуурахаар бити тоохгүй гараа гэсэн шүү дээ. Юу юм? Мэрит юу дуурсан юм? Юу болоод байгаа юм бэ? Өөрөө юу байгаа? Би юм ирнэ гэж төсөөлөд байгаа шүү дээ. Бороо. Skeleton байна. Хачуу. Verity. Verity. Юу вэ? What the fuck?